За, манай Содон бараанд энэ Пакистанаас ирсэн гар хийцэн Дамаскын гангаар хийгдсэн ийм хутга ирлээ. За, энэ бол одоо ингээд харахад бол одоо ийм өдний хэлбэртэй дүрс нь ерөнхийдөө маш гоё, ингээд дандаа ийм ухамл хээнүүдтэй. За, энд нэгээр ингээд гуйлаар ингээд гоё явагдчихсан, гоёл нь явагдчихсан. За, энэ бол иш болон эр бол хоёулаа дээд эзэнгийн Дамаскын гангаар хийгдсэн одоо ийм хутга 216 юмд удаа ингээд давхарлаж хийсэн ийм одоо хутга байгаамаа. За, энэ хамгийн нэг онцлог нь юу гэвэл энэ яг ангийн зориултын бус хутга сонирхогч болон одоо хутга цуглуулдаг хүмүүст одоо маш их хэрэгтэй. Тэдний цуглуулганд маш их чамин ганган болон ганган хийсэн тийм цуглуулга болгоно. А гэвч одоо хүмүүс энийг бол зүгээр ангийн зориултаар хэрэглэдэг гэвэл энэ нэг өөрсдөө эрлээд хэрэглэж болно. Энэ яг ангийн зориултын бус учраас энэ одоохондоо тийм сайн эр бол байхгүй. Зөвхөн одоо цуглуулганд байдаг. Тэгэхдээ энэ бол дээд зэргийн чанартай хутга. Хамгийн гол нь. За, энэ нэг авах юм одоо манайтай холбогдоорой.